Улсын хурлын дарга ирэх мөчүүдээ Монгол Улсын засгийн газраас 2024 оны 8 дугаар сарын 12-ний өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн. Монгол Улсын засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын 2024 оны 8 дугаар сарын 23-ний өдрийн хурлдаанд нар хэлцэж эцсийн хэлэлцүүлэлт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын ороо шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын ороо 2024 оны 8 дугаар сарын 27-ны өдрийн хурлдаанаараа Монгол Улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 42-63 дугаар зүйл заасан журмын дагуу Улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг явууллаа. Монгол Улсын их хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-2-1 заасны дагуу нэгдсэн хурлдаанаар анхны хэлэлцүүлэг явуулах үед тухайн зашмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт явуулахгүйгээр уг асуудлыг гүйцээн болсоор төсвийн холбогдох зүйл заалттай хэсэг заалттай уялдуулахар байнгын хороонд шилжүүлсэн 2 санал. Нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж дэмжигдсэн боловч уг саналаар байнгын хорооны хурлаанд орсон гишүүдийн 3-2-оос доош хүн санал дахин санал хураалах шаардлагатай гэж үзсэн тул тус хуулийн 42 дугаар зүйлийн 42-2-3 заасныг баримтлан 8 сандаар тус тус санал хураалт явуулж хурлаанд оролцсон гишүүдийн дийлэнх одонх дэмжсэн байна. Тогтоолын төслийн 3 дугаар заалтыг хасах зарчмын зөрүүтэй саналын томьёолол чуулган нэгдсэн хурлаанаар дэмжигдсэнтэй холбогдуулан байнгын ороо төслийг эцсийн хэлэлцүүлэх бэлтгэлтэй хууль тогтоомжийн хоорондын уялдааг хангах зорилгоор Монгол Улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-5 дахь хэсгийг баримтлан Монгол Улсын бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал батлах тухай Улсын их хурлын 2024 оны 64-р тогтоолын хавсралтад өөрчлөлт оруулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулж хэлэлцүүлснэг хурлаанд оролцсон гишүүдийн дийлэнх олонх дэмжсэн болно. Тогтоолын хавсралтанд өөрчлөлт оруулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг Монгол Улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-24 хэсгийг баримтлан анхны хэлэлцүүлгээр батлуулах гомын саналыг Улсын их хурлын гишүүнжээ Батэрдэн гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн дийлэнх олонх дэмжсэн болно. Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг тогтоолын төсөлд нэм тусган төслийн агуулга зашмыг алдуулахгүйгээр үг хэллэг дэс дараалаад бүтцийн шинжтэй засваруудыг хийж эцсийн хэлэлцүүлэг бэлтгэсэн санал төсөл болон байнгын орооны танилцуулга зашмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд хүргэлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын орооны танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлсэн шийдвэрлэж Улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхэн хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.